За манай бума анх удаа хэрхэн ууж байгаа штэ. Одоо өнгөрсөө одоо ингээд чодогоо чодогийн тавьчих яах вэ? Яана. Хариг уучлаа манай их хамаг нэрэн дугуйж орчихсон. Яа гадгаа ууж юм бэ? Ирлээс. Ух муухай үгэн дуусчээ. За одоо ингэ. Одоо өглөө болсон байна. Бид дөрөв уулаа заяа. Одоо та дөрөв харин ажилдаа явцгаа. Тих бас ихчээ. А юу яа? Наа дөрөв дэнгийн хаан гар уусын мөнгөтэй хураач яваад. А бас хөөгөө гарах. За хөдөл хөдөл. За хураад хөдөл хацгаа гад. За чи. За ёо. Ондра. Бодит то амьдралаа бодё л дөө тэхүү уучлаар ондраа. Тэгвэл хоёлаа энэ амьдралыг босгох гэж ямар их зовлоо а? Эцсүүлт нь тэгээд энэ жоохоо юмнаас бол хоёлаа ингэж болохгүй штэ ондраа тийм биз дээ. Амьдралаа бодё л дөө а? Цайхан амьдрал босголоо штэ. Чадахгүй заа ёо. Тэр боссон амьдрал чи одоо би нуран за. Харин чи дугаар тэр улаан молготой ирээдүг удаага хурдан яв заа ёо. Миний ирээдүй ч харин цоглог алхаж гин өө. За ёо. Би явъя л дээ. Чи энэ сайн уу заа ёо. Чиний ирээдүй харин ойрхон энэ сэтгэн малгайтай. Яг би миний бүгдээ архиун заяо тасрал нууцгаа. Үүнээс хойш 3 хоногийн дараа. Ингээч бас олон хоногоор алга болдгоон да. Яг тэ яг яваас одоо дураараа явж байгаа биз? Гэт ямар нэг муу юм тохиолдсон биш үү? Юу тохиолдвол гэж тийм байна. Амьд чөндөнд очиж явсан байгаа аахгүй юу? Энд чи хэрнээс дохио байгаа аахгүй юу? Энэ ихэн үтгэж хэв байгаа юм. Морони Ямар хөөрхий юм бэ? Ирчихсэн. Хачи дөрүчи. Нөгөө 3 хоногийн өмнө гараа явсан шүү дээ. Тэгээ нууцгүй мөнгөхгүй тэг автобусанд явжсэн чинь плетгүйгээд дөрүүлээ баригдаад. Тэгээ плетгүй явсан хүмүүс чинь сая 3 хоног богдуул төмөр унтраалгаад. Өнөөдөр унтраа. 3 хоног төмөр унтраас арайдаа телевизээр зарлана гэсэн. Ар гэрийнхэн чинь мэдсэн байхгүй антрог юмсын мэдээлэл. Монгол улсын нутгийн дэвсгэр дайргасан айлгын төмрийг амжилттай унтраас нь зарлуучдад халуун баярыг хүргье. Монгол улсын батлан хамгаалахын сайд улсын мэндийн антрог юмсын дарга югдэр дэмдэн гүрэлгчээ. Бац хүр, бац. Нашлач. Яа чаавасаа нэг хий шүү. Тэгээд хилээд ах чинь ойлгохгүй хайш идэхгүй хайш ганц юм авч өгөөрөө. Яг хани. Нэг хийсэн баг уу.